Узбекистан улсын ерөнхийлөгч Монгол улсад айлчлал хийхтэй холбогдуулан аялал жуулчлалын анхны форум болж байна. Торгоны замын сувд Монгол Узбекистан улсын аялал жуулчлалын форум нь хоёр орны аялал жуулчлалын салбарт торгоны зам болон тусгай сонирхлын аяллыг хөгжүүлэх, харилцан сурталчлах, жуулчдын урсгалыг нэмэгдүүлэх зэрэгт цаашдын хамтын ажиллагааны суурийг тавих өргөн боломж бүрдэж байна. Тус форумд Узбекистан торгоны замын сувд сэдвт аялал жуулчлалын танилцуулга, тус улсын үндэсний хоол, үндэсний урлагийн үзүүлбэр танилцуулга зэрэг үйл ажиллагаа боллоо. Монгол улсын ерөнхийлөгч өндөр дэд хэмжээний айлчлал Узбекистанд хийсэн одоо бол айлын талаас бол мөн ижил түвшний айлчлал явж байгаа. Тэгээ энэ айлчлалын хүрээнд тодорхой салбарууд дээр бодиттой алхам хийх ийм одоо үйл ажиллагаа явуулж байгаагийн нэг үндсэн одоо суурь салбар бол аялал жуулчлалын салбар. Манай хоёр улс бол ижил түүхэн одоо хуудастай соёл бөгөөд туулж ирсэн замналын хувьд бол үнэт зүйл ойролцоо бидэнд бас хүсэж байгаа, тэмүүлж байгаа ардчлал бөгөөд эдийн засгийн цэцгэлэлтийг хийх бол сонирхол хүсэл байгаа юм. За энийг бодиттой явуулах үндсэн салбар бол мэдээж хэрэг аялал жуулчлал гэж харж байна. Узбекистан бол хоол ундааны аялал, түүх соёлын одоо өрмөц, хот суурьны одоо аялал, тэрийг хадгалах, баталгаажуулах чиглэлээр өндөр одоо амжилттай байдаг. Зах зээлийн гарал талаас айлын тал бол илүү тэр дундад Аз, исламын ертөнцтэй бол хүчрэх харилцаатай. Монгол улсын хувьд бол илүү одоо Солонгос, Япон, Хятад зэрэг зүүн болон хойд Азийн чиглэлд бол зах зээл их хүчтэй байгаа. Тэгэхээр бид энэ боломж нөхцлүүдэд харилцан солилцож дундын бөгөөд аль алиндаа ашигтай тийм одоо аялал жуулчлалын төлөвлөлт бүтээгдэхүүнүүдийг бий болгоход одоо энэ форумын үйл ажиллагааны гол ач холбогдол энд оролцож байгаа аялал жуулчлалын компаниудын одоо гол чиглэл бол энд хандж байгаа маа. Монгол улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдах Узбекистан улсад хийсэн албан ёсны айлчлалын үеэр аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагааг хөгжүүлэхээр тохиролцсны дагуу хоёр орны аялал жуулчлал хөгжих шинэ боломжууд бий болж байна. Жил бүр Ташкент улсад зохион байгуулагддаг аялал жуулчлалын торгоны зам олон улсын үзэсгэлэнд Монгол улс хамтран оролцох, Узбекистан улстай танилцах аяллыг аялал жуулчлалын тур операторуудтай зохион байгуулах, туршлага солилцох зэргээр хамтран ажиллах юм а.